Яг дэр утсаар тоглож байгаа. Ой. Йоо, тавар. Боркоорч. Йоо, сайн байцгаана өрхөн мөндөд үзэгчтэй. PUBG Mobile-ийн тайлбарлагч Wise. За, Wise-ийн corner буюу 3 дахь дугаар. Эхлэхэд бэлэн болсон байна. За, өнөөдрийн зочноор Falcon Force Bug-ийн Action. He is timed all right now. They cannot cross. They're gonna go on through. He's jumping up and down. He's gonna get one. He's gonna get two. Back in action. За, өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэнд. Хүрэлцээ ирсэнд баярлалаа. Яа, сайн байцгаана уу? За, хит хит асуултууд байна action. За, өнөөдөр бас хөөрхөн хөөрхөн асуултууд бэлдсэн байгаа. Энд дээр бичигдээгүй асуултууд ч гэсэн надад яг талгатар байгаа. Тэгэхээр хөнгөн асуултууд байгаа гэж хэлж болно. Action. Баг багтаа. Өлгөөд байхад ямар хөөрхөн Үлгийт байхдаа ээж авахыг гарт ирэл үлгийд үл өссөн хөтлөс. За тагалсан. Баг байхдаа балчир байхдаа гэсэн үг. Одоо тинейжерээс өмнө ч юм уу те. Тэр үедээ зодоо байдаг хүүхэд байсан уу, сахилгагүй байсан уу, дараа хүүхэд байсан уу? За тий тэгэл жоох хүүхэд ч тэгэл зодоон чин спорт орч хийлэн нээж явасаач мөнгө госон тийм л хүүхэд байсан та. Ээж аваасаа тэгэл байх хүмүүстэй байсан шүү. Пүүх. Рилээ. Рилээ. Юугс одоо ээж авсан сая юугсээ. Юугсээ ярьдсан. Аа за за ёо. Нөгөө пост оруулахаараа ганц хоёр үнийг хасцсан байдэн штэ. Тэг хэстэ болов гэж хэсэгтээ бодлоо. Спортоор хичээлдэг байсан гэж сонсон. Гэхдээ бүр зодооны спортоор, тулааны спортоор тий. Тэгэр ямар спортоор хичээлдэг байсан? Тэр чи яг тэгээд яг нөгөө UFC дэсийг зодолдох болохоор юм гайгүй. Октагон дээр гарч зодолдохгүй гайгүй тий. Аа. Төрөл төрлөөр явж байсан. Зүгээр үгүйсээ хөлөөрөө өшгөлдөг спортлох. Бас харцсангүй гайгүй. Гэтэ бас хөл чийвгүй л дээ. Шууд нүрэлүү шаардлага. Уулмал. Гэтэ би ч бас гайгүй байдгаас юм аа. Яг хүүхэн хөвдөн л тэгдэгсэн болохоос шүүр гайгүй гэсэн. Би ч бас айгүй хөдөлгөөнтэй хөвдөөсөн штеп баг. Одоо л штеп энэ PUBG-гаар яваад амар хөдөлгөөнг болцсон. Хөдөлгөөнг болцсон. Сахилгагүй хөвд байж хаад яг спортоор хичээлээдсэн нам суус. Одоо тэгэл ер нь жоох амар болчиход штеп. Аа. Одоо аа хийдгүү зүгээр л ингэдэг ярддаг ам. Аа. Би чамаг те. Тэгж ярддаг хүмүүс байдаг шүү дээ. За өөр такондог усгаар ямар спорт төрж байгаа гэсэн. За такондод явдаг байхдаа такондогийн багш, манай багш бол айгүй чангуун байсан. Эманитиг ингээл за яг энийг ярьж болох юм болоо да. Хасчна зүгээр ээ. Хизээч хасахгүй л дээ те. Маа такондогийн багш айгүй чангуун байдаг байсан. Яг ингээл такондогоос ингээл хөөхт мөхт гараа шүү дээ. Тэнгүүд ч тэрийг очиод гэдэгдээс хаахгүй. Тэгээ би чинь тэгэл тэр үеч угасаа заавал угасаа багш өөрөө угасаа харахгүй ч гэсэн хүүхэндээ хүүхдтэй болж яваад бичлэг хийлгдэгс байхгүй. Тэгээ би чинь зүгээр гоо. Яг тэр үед ч юм яг нэг тийм болж исэн. Манай замууд нэг багш сургалт манай сурдаг гэсэн. Багш тэрийг очиж шууд зод гэхэн шууд гурван тохирлоо гараа зүгээр зүгчсэн хүүхдтэй би шууд төхөж яваад бодлож исэн. Тэр нэг хүүхдээ ард бичлэг өгвөл пөх. Тэгэл тэр чинь тэгэл яг нэг одоо viral hit гэдэг animation гараад ирсэн шүү дээ. Хойноосоо бичлэг хийгээд YouTube хийгээд зодолтоод. Хадталдаг. Манай багш тэгтээс айгүй чангуун байсан. Тийм ба. Сенатор ирж чангуун. Манай ах гайгүй. Дарах шүү дээ. Дарах нь уу? Дарах. Дүндэр тал дарах багтай. Өөсөөгээл хөвжөлт хүүдээ хөвжөлт ёо. Хөвжөлт хүүдээ хөвжөлт нь тэгэл өөс ахын хувьд бол хэлэх юм аялан. Тийм л. Болохгүй юм ийм нэг. Ахтар цайхан шүү, тэ. Манайх цагнтгүй юм дөө нэг. Тэгэд спортоор хичээлсэн. Одоо зодооны спорт тайкондо гэж ярьж байгаа. Спортын хүн PUBG Mobile ч өөрөө бас e-sport тавьж байгаа. E-sport-ын төрөл болж явж байгаа. Оюуны спорт талд бас орж ирж байгаа. Гэхдээ яг шир хэрэгтэй тийм ээ. Яг спортын хүмүүжил туслана. Тамирч болох юм. Тэг би одоо ингээд нэг юмд явбал ингээд айгууд бас тууштай явцдаг. Нэг яг тийм хүмүүс байдаг шүү дээ. Ингээд нэг юмд ингээд явцгаараа тууштай явцдаг. Гэмээр амархан залхдаг. Бидний тийм л болохоор л энэ PUBG-гаар хийж байгаа юм болж байна. Нэг тоглоомноос ингээд юм үүддэг. Нилийн удаан тоглож байж бүр үүддэг. Тийм л. Astra анх үүсгэн байгуулагдаж байсан тийм ээ. Тэгэхээр Astra e-sport яг яаж үүсгэн байгуулагдаж байсан? Хамгийн ихний member нь хэн бэ? Тэр бар юу байсан баха? Түлээ бүнээ пикаэрээс нэг баха. Тэгээд жаргалахыг юу ажилласан гэсэн. Ороод ингэ танд ага ороод ирэх шиг ингэ коучор гэсэн билүү.
тийм баха. Тэгээд жаргалхыг ороод ирэч гэдэг. Зориглохтой уулзч учраад юм ярээд тэгээд зориглохыг аваад дараас нь дэбэг бас. Тэгээд бүний бас дараа нь нат нутруу чатчих. Хамт нэг шаяа ингээд нэмэн тийг ингээд хэдлээ ингээд дэлхийн аврах хоолыг зор хэдрийг зоригээд тэгж яриад тэгээд би тэр үед ингээд төсөөж гисэн. Тэгээд тэр зэл орж гисэн дөө. Скрэйз орж гисэн. Миний өмнө орсон. Чиний өмнө орсон. Миний хөл орсон байх гэж бодчих шээ. Хамгийн отхон гэж юм шээ. Би юу? Би угаасаа багийнхаа отхон авшилаа. А би бүнийгээс чинь нэг хоёр зарлах юм шээ. Тийм үү. Аа за за. Бүний амгаж авах юм биш те. Одоогийн бүрэлдэхүүнд бол ийст мөр зөө ярьж байгаа. Өмнөхдөр нь бүнээс. Бүнэгтэр. Айлын баг хөхтэй. За prime action тавралшгүй тоглолтууд гардаг байсан. Би дандаа л ярьж байдаг гэдэг хүмүүс бас ойлог болсон баг тийм ээ. Back in action гэл. Action back in action MVP дээр гэх баскетбол ороод байдаг. Тоглолтын шилдэг тамирчин дээр гэж ярьдаг. Алтан үе гэж яригддаг. Stalwart буюу улаан чөтгөрөдийн үе. За энэ үед дээр хамгийн мартагдашгүй гоё мөчүүд юу байсан? Тэр чинь агаасаал нэг хамгийн анхны Astra шүү дээ. Зевс манайхыг тэрээр алчдаг. Яг тэр үчиг ингэжээс авахгүй юм. Яг ярээн дунд зөв communication дунд манайхыг ингэ эскот хэрж ийна гэдэг. За угаасаа нэг юм орчлоо гэдэг. Хог юм хор орчлоо гэдэгс авахгүй. Тэгэхээр юу тэгсэн чинь Дэвис авахгүй өөртөө. Тэнгүүт нь IC пик алцсан авахгүй. Тэнгүүт нь манай чи хөөрөө чод. Бүгдэрэг тэгж орж ирсэн авахгүй. Тэр үчиг угаасаа бүр ингэ амар нэг амглан бас зөв. Ай хайцгүй. Алдах юм байхгүй. Тэ хор орчлоо гэсэн өөртөө өрөөд ирсэн байсан бас респект юм те. Өөртөө ирж тэрж ийн гэдэг чинь болж байгаа хэрэг тий. Хин нэг нэр шүү. Нэг үзье. Тэгэл яг энэ талбар дээрээ. Би яг тэр тулааныг санд юм аа. Зевс ороод ирлээ гэсэн орилжилаа санчмар. Пүү за энэ чалуух юм болох энэ үзэгчтэй гэл. Хүмүүс бас аюу их шуугсан шүү тий. Шуугсан амар шуугсан. Хүн болгоны л амны яриа болсон гэсэн нэг хэсэг. За нэг хэсэг акшн уналтаа тоглолт гаргаад ирсэн. За тэгсэн. А уналтаа тоглолт гаргаж ирсэн. Одоо тэгсэн Falcon Force болоод Sky Force болоод Sky Force-осо Falcon Force болоод ороод ирсэн чинь action. Нөгөө бид нар нөгөө prime action гэж яриад байдаг байсан. Одооны version 2 буюу action-ы яг 2 дугаар хөлбөр гэж яаж байгаа. Яг нөгөө Iron Man бид нь шүү дээ. Iron Man 1 2 гэдэг шиг нөгөө хувцас ингээд сэлгээд шинжлэхэд яваад идэх шиг. Энэ яг version 2 амжилт үзүүлж байгаа тал нь өндөр байгаа даа. MVP дээр харахаар action байн байн гарч ирж байгаа. Энэ яг юу нь вэ? Бэлтгэл сургалт нь яг юу вэ? Заяр жоохон хичээгээд үздэм үгээ бодлоо. Хичээхгүйсэн дээ. Сая би нэг Непал дээр нэг ихний юу үнцсэн шүү дээ. Лиг нэг дээр тэр чин зарлах наах жоохон өөр төр ажиллах гэдэг. Би жоохон өөр төр ажиллах гэж жоохон үздэн. Би ер нь жоохон тэмцэмцэн дарахгүй классик нэр нь нэлээд төлөлдөд үздэн. Бид өөртөө жоохон хичээгээд үздэг. Тэгээд дахиад өмнөх хэрэгсэлтэй байж чадчих тэгээд өөртөө нэг тэнц зориг тавьчихсан. Тэгээд сайн нэг Непал дээр нэг лиг 2 3 дээрээс хөрхөн төлөв. Хөрхөн ч гэж амар тоглосон шүү дээ. Гэтэ бас хангалтгүй байгаа гэж үзэж байна. Мэдээж A-тирийн торнамид удахгүй одоо жүдгрүүттэй үзэн шүү дээ. Бүсийн хамгийн санаатай тоглогч нартай үзэн шүү дээ. Тэгэхээр бас бэлтгэлээ сайн базаах гэж байна. Falcon Force-ийн бэлтгэл би бол тэдрээс айхгүй. Аа. Одоо Эстерийн торнамент ороод ирэхээр Falcon Force багаас action хөвдөөс шинээр тийм тактик стратеги бэлтгэсэн байгаа юм. Яг өөрийн явдаг роллороо яваад хийдгээ хийгээ явах эсвэл баг зэргийн шинжилт орж ирэхгүй. Би нэг жоохон юу ямар юм аа. Юу ямар юм аа. Тэг зөвөр жоохон яг ингэж бодд, яг ингэж тоглолоос гоё ч юм уу. Хүн амир нэг планк гэдэг яваад. Тэгээс сүүлээс хаяа ингэдэг нэг толж молмор санагдаа шүү дээ. Хаяас нэг ингэ жоохон ингэдэг нэг өгчих юм шиг мэдрэмж төрөөд ингэ нэг толдгоо яадаг өгөх. Яг тэр үед саяхан бас гарч л ирж ирсэн надад тэр. Тэр үед нь жоохон өөртөө жоохон зориг өгөөд госчмаар л. Яг тэр пич бол тэр астра багтаа л амир зоригтой. Шууш очил. Одоо одоо чи яг нэг тийм биш болчиход байгаа хгүй жоохон юм. Ирээд ингээд би өөрөөсөө ингээд асууж байгаа хгүй би ингээд энэсээ айгаад байгаа юм уу гэхээрсгүй. Тэгсэн мөртлөө би жоохон ингээд хүмүүс чинь аа ингээд их ухдаг гэж яриад байгаа шүү дээ. Би тэрнээс нь л айгаад байгаа юм шиг л яг бодож үзэхээр яг ух. Одоо ингээд би шууд тэр үед ингээд бод ингээд юм бодохгүй байгаа ч гэсэн ингээд дараа нь ингээд дэрэслэл өөрөө бодно шүү дээ. Тэнгүүтэйгээд
За ингээд би хөвчлөө та эдгэр намайг хейтлэн гэдэг. Тэгээ тийм л бодол байгаа юм шиг. Аудиенс их хөвлөсөн биз тээ. Тэгээ эн чинь ингээд яг нэг юу менталитетгаал нэг сайн барьж чадахгүй байгаа юм. Аа. Хамгийн чухал зүйлүүдийн нэг шүү дээ. Менталитет ч угаас спорт. Ер нь бүх спорт. Сэтгэл зүйч байт юм уу? Жаргалах шааш. Өөрөө шааш. За үуч. Жаргал яг юу юу ийм. Бүх юм л шааш. Сэтгэл зүйч. Товлохоос бусдын бүгдийг голсон шүү дээ. Массажист хийх үү? Аа. Манай массаж хийж нуруунд дээр нэг хальт алгадчихлаа гэх юм. Сэрг гэл. Сэрг гэлөө. Надаа их зөндөө хэлдэг. Вайса дүйлээ амар байна. Дүйлээ амар байна. Дүйлээ угаас авах цохолтой. Сталвартын бүрэлдэхүүнээс хамтдаг. Одоо топ сена тавруулагдсан байна шүү дээ 30-наас их юм бол. Гэскрэйрэг. Аа бас тэр хоёрыг ч өгвөл хаяас тэгээд шөр унтахгүй нойр хөлчөөдөх юм. Витэ калтаж ингэж хэвтвэр чимчтэй хажуудаа тавьчаад. Пикага бас пика биби хоёрыг бас нэлээ өгөөлдгөө болтго. Пика хаагур юу гэж? Манай пика Солонгос төлөө юм шиг л ажиллаж байгаа. Сурж байгаа. Сурж байгаа. Сургууль ажиллаж байгаа. Пикагийн бага чиглүүлэх арга барилын талаар яриач. Гэтэ муу болон сайн чанар юм. Зөвхөн магтгаас. Хүн бас дутагдaltaа байдаг шүү дээ. Дутагдал байгаа байгаа. Тэр энэ ярих юм уу? Хамаагүй. Зүгээр үү те? Зүгээр шүү дээ. Пикад явах бол. Пика гайгүй. Пика бити үзэрэг. Манай баг үзгөх үү? Мэйл тагач ус. Яс. Тагач ус гомдоод. Аа. Йоо яг үйлэх нь. Пикагийн хувьд гэвэл одоо сайн чанарын одоо ингээд багийнхнаа ингээд яг ашиглаж чаддаг зөө. Яг ашиглаж чаддаг. Намайг нааг одоо яг пика байсан бол даа гэдээ ашигласан юм болол гэж боддоо шүү. Тэгээд муу чанар нь гэвэл одоо ингээд үхчихэд айгүй үглээ. Аа. Үглээ. Тэрнээс нь олж нэг бас нэг W дээр нэг үг зурж ирсэн. Чи дугуй болчих чагээд би нэг гэж хэлсэн. Ий тийм л. За тэгвэл пикагийн талаар ярьсан. Одоо скрайн. IG-ийг ярьчлаач гэж хэлүүлж байгаа юм. Тэгсэн багийн суппорт туслагч бол тийм. Сайн болно мож. За одоо сайн чанар нь одоо манай үндэслэл тулцсан суппорт юм байна. Тулцсан. Тулцсан шүү дээ. Одоо тэгэл дандаа тавис тэлмит өгчөөч. Тэгээ тэгдэг сэтгэж хатдаг шүү дээ. Тийм үү. Ээ хөөрхий. Тэгэд тайлаад өгөх үү. Тэгээ манай ууч юм бодох үү. Тайлаад өгдөг үхгүй. Тэгээ хизүүлтэй угаасаа чи унчих юм бол тэр газар нутгаа алдчихэж шүү дээ. Тэгээ одоо бодохоор бас жоохон ингээд дээрлэхэд байсан юм бүгд. Манай хэцэг одоо юу гэж дээрлэх вэ? Тийм шүү дээ. Юу гэж найзгаа дээрлэх ч тийм. Хараач тийм. Гэтэ дуулан хантааснаас гадна сум нэ. Аав наав. За за. Тэгвэл дээрлэгч гэсэн юм уу гэхгүй. Одоо ч юм бол өөрөө сум нэр мэдээ бүгдийг багаж. Тэгэл өөрөө тэгэл гусаад тэг бүний тэгэл наслэт гоё юм тэг. Багаж найждаг. Тэг бас жолоо ярьж байхдаа жоохон муузаа сургадаг шиг байлээ. Энд гэдэг гоё гоё болсон. Гоё болсон байлээ. Өдөр болгон шинжилт хийж байгаа шүү дээ. За шин тоглогч багтаа эсүүлж авсан. Болкон. Би хоёлаасаа мууг нэрсэнгүй шүү. А тий. За нэрээ мууг нэрээ. Муу юм байхгүй. Муу юм байхгүй. За за. Шин тоглогч багтаа эсүүлж авсан. За үргэлж дандаа шинжилж хийж идэг. Falcons. Skyforce гэж ярьсан дээр байна. Skyforce-ийн за энэ дээр бид нар алдаад байна. Энийг бас үгүй тоглогч байна уу? Эсвэл тактик стратеги байна. Бүх юмаа шинжилж идэг би хараад байгаа. Нэг шинжилэл дасгад хэрэг хугацаа орд. За дасгад одоо тэгэл хугацаа л арга хэрэгтэй. Яг тэр тийг тедэс тед гэж хэлж чадахгүй байна. Тэгэл айгүй минимум да. Яг надад бол нэг сар мар байх болох уу? Сар урдтай юм шүү дгэл. Урдтай юм шүү дээ. Айгүй хаа. Ийст ороод ирсэн. Хинтээ солигдё гэж анх шийдвэртэй байсан. Яс үгүй. Тэгэл муу тоглож исэн. Тийм үү. Яг рол адилтай. Тэр их юм бас би бас өөрийгөө л гэж бодож байсан. Яг ороод ирэхэд би бас гайхаж байсан л та. Хиний орон дөрөх. Энд яг ингээ харахаар зай харагдахгүйсэн байхгүй. Тэгээд бүр гайхаад за яг адилхан рол дээр тоглолтог тоглогчдоос хөлөө солио оруулах юм байна гэж би анхаарч ажиглаж байсан. Зя. АЖ шууд тест орж ирэх үедээ хийгээд хэлсэн. Бүр амар сонсогдож байгаа. Би Сенегаас ч гэсэн дараа нь бүр Кастер Декен дээр дуудаж байгаадаа асууж байсан. Хүй
шин тамирч аваа шууд багийн лидер болгоод тоглуулаад эхлэхэр чи эвгүй шүү гэсэн. Багтайгаа дасан зогцох чадвар сайжирна шүү гэж хэлж байсан. Ер нь бол тийм. Тэгтээ эхлээд нэг л болж өгөхгүй гарчихсан шүү дээ. Эхлээ өөөсөө тэгэл шууд гарч ичээд. Одоо ямар хөө процесстэй явж байна? Одоо стил орлоо шүү дээ. Одоо тэгэл уналттай бас алтай госч дээ. Зарим үедээ үгүй аваатай. Өөөсөө тэгэл ямар ч спорт дуналт байна. Тэгээд сэргэлт байна. Тэгээд одоо prime action гэдэг өсөлтөө юу байсан хэсэг унжуугаад өөрсөн төвөө гараад ирсэн тийм ээ. Бүгд л унд юм даа. Уналттай үе байна. Сая супер лигээр зөөлн уналттай явах шиг байсан та. Харин тийм баха. Зөөл тоглоог шүү. Ер нь харж байгаагаар л демо гогийн хоёр л байгуул тоглох шиг. Демо ч юм бол алсан. Демо ч юм бол бага чирсэн л. Тий. Демо аягүй сайн тоглосон. Тэгээ ажил хийгээ өөрийгөө хариуцж байгаа гэдэг ч бас хэцүү шүү тийм ээ. Нэг дор дөрөнгө тоглох хүн амтны бүхтнас госсон шүү дээ. Тоххой. Бид л төрлөд төрлөд гараас нь тойроод харж байхад л тэр машинтай шүү дээ зүүн тойрцоо баруун тойрцоо. Бэби ойл суундаа хийсэн. За 2023 оны PMGC дээр удаах байр. За 2024 оны Супер Лиг бас л удаах байр хоёр удаа. Юу маань хоёр удаа Супер Лиг дээр хоёр удаа хоёрт орсон шүү дээ. Ямар юм тэмцээн? Супер Лиг дээр. Ямар тэмцээн дэр? Супер Лиг. Супер Лиг чивэл ээ. Сая болоод өнгөрдөг. PMGC аа тийм байлээ. Тэгээ уу. Манрад ээ. Тэгэд PPL-ийн 7 удаагийн Champions Squad. Өдөрт энэ баг маань энэ сайн тоглолтыг үр дүн гаргахын тулд хичнээн цагийн бэлтгэл зарцуулд. Одоо хоёулаа бэлтгэлийн цагаас нь жоохон өмсөх гэдэг шүү дээ. За, ерөнхийдөө бол манайх л нэг хэрэгтэй. 3-аас бэлтгэлээ эхлээд. Тэгэд шинэ үртэл гостой шүү дээ. Шинэ үртэл. Өөх ажлын цаг шүү. 3-аас 12 гэхэр чинь 12 чинь их хурдгүй да. Яг ядраа л болох. 10-11 тэмцээ яг яаж дуусгах нь тэрнээс л байна. Их голцоо тэмцээн дээр үү? Тэмцээн дээр. Манайх чинь 3-аас эхлэх, 3-аас өөрсдөө ханаг хувийн бэлтгэл хийж байгаа. Акшн юм айдаж. За яах яах. Зүгээр татгал өрөөд ирсэн юм. Жохон дотор мохоор гэж. Эс төвсний тэмцээн ямар байдаг вэ? Аа нэг л нэг би төвчний тэмцээн л нэг орж үзчихсэн. Одоо тэгээд н чи PMS лидер, PMP лидер шиг нэг амархан байл байдгүй. Манайс ч PMP лидер төр бол амар амархан харагдулдаг өхгүй. Өмнө нь л амар амархан харагдулдаг байсан шүү дээ. Тэгээд ингээд тэр чи өө тэмцээн тэмцээнээр ороход манайх яаж дэлхийн аварга гэдэгт орохоор яаж 7 молод ороод байгаа юм. Амар амархан. PMP шиг амархан байсан бол тэгээд 7 молод орохгүй шууд нэгтэй шахаад аль хэдийн авт дэлхийн аварга авал хамт ингээд явах гэж байгаа шүү дээ. Аа. Хэцүүд болсон ч гэсэн ингээд. Анхаарах хэвээр зүйл юу вэ дээ эстер дээр хамгийн гол юм дээрээ эстер дээр анхаарах хэвээр зүйл эстер аа эстер одоо эс төвчний тэмцээн аа эс ёо толгойр гэдэг нэр аа за за эс төвчний тэмцээн дээр одоо анхаарах зүйл нь тэгэл одоо юу юм дээ бидээ эхрийл үстэл байна жоохон угасаал тэгэл сэтгэл зүйл юм шүү сэтгэл зүйл дээрээ сайн ажиллаж чадчихвал тэгэл гусалцаа шүү чи ингээд хас оо би ингээд салганаад штэ тэгвэл тэгэл ингээд сэтгэл зүйч жоох юм байна л гэсэн үг. Зүрх дэлсээд их юм байна. Яа минийх бас зүрх дэлсдэж байна. Би ч болно яг юу яадаг юм аа ингээд нэг амар сандраад байдаг байхгүй юу. Ингээд ер нь ингээд тэмцээн болгоны зүгээр бүх эхний мэд төрл би жоох ингээд сандардаг заяа. Сандардаг ч гэж ингээд тэмцээн хэлэх чинь жоох юм. Ингээд яг ингээд тулаан дараа пулаан зогч байгаа юмс чинь ингээд жоох ингээд юу яадаг штэ. Дотроос нэг жоох ингээд шат нэг юм ингээ гарч ирэхэд байна шүү. Эе тийм болдог байхгүй юу? Тэгэл эхнийх дээрээ тийм байж байгаа л тэгээ хоёр дахь хурдтай станд гай болол байж дээ. Эхний map дээр би ер нь их кил хийдэг юм аа угаасаа дандаа. Сандарлаа засчих юм бол хангалттай юм биш үү? Одоо ерөөхий гай болцсон байгаа шүү. Гэтэ бас аймар баха. Би баяада бодож үзсэн юм бол та дандаа ингээ спектитээс хараад эстерийн багууд хоорондоо байлдаж байгаа юм хараад оройн зүүтгэн одоо юм шиг талаараа явчихгүй автаа гэж бодоод бүр ингээд тэгснээ ингээд би түрүү бас хоёлаа ярилцлагын өмнө ярьжсэн шүү дээ. Санчраас асууж ирсэн ингээд тэр яац юм болоо гэд. Харахгүй шин залгаж байгаа 2-3 цаг ингээд. Тог тасарсан уу? Тий. Wi-Fi тасарсан. Wi-Fi тасраад өгцөн гэж ярьжсэн. Тэгээд энэ яг юу болчих вэ? Нэг ингээд харахаар форм байдсан юм шиг нэг жил жилээ нэг загвар гэж байдаг шүү дээ. Хувцсын загвар гэдэг шиг тоглолтын загвар. Зооны центр л үгээ бүгд ингээд боломж байх юм бол айл олох төрүүгээ тэмүүлээд тоглох. Төрүүг тэмүүлсэн тоглолтыг хийгээл. Тэгээ тэнчэнээсээ зоны шифт хараад байгаа ч та. Палконсийнхаа торогтой эрт ороод ирээд байгаа харагдсан.
Үргэлжлүүлээд яг тоглолтын 2 дугаар хасаас ерөнхийд Falcon Force-ийн зооны центрт боломж өгөл ер нь амарч тоглож байна. Тэг, энэ бол боломж авалт хэл авч тоглож байна. Одоо тэгээд зоон өөр болсон, тэгээд зоон өөр болсон болохоор тэг үгүйс центрж тоглохгүй бол болохгүй байна шүү дээ. Амар зөргөттэй болсон гэж сонссон юм байна. Манайха. Гүй. Багууд бол угаас л зөргөттэй болсон бэл. Айгүй үзэрт. Гуслцж ил. Айх юмгүй те. Би бүр алдах юм байхгүй. Алдах юм байхгүй гэ. Би айгаад байгаа юм чи. Зарим дамжтыг харахаар Сталбартыг харалтай. Сүүлдлийн өдөр 6 тоглолтын хэдээр нь шиг юм лээ. Үу божигнуулсан шүү дээ. Би prediction video оруулсан гэсэн шүү дээ. Vibes Falcon IC гэсэн. Сүүлийн өдөр бүр арай Mirator бүр амар шиг. Тэр арай л дэнд тоглолт байсан. Манайхыг шууд олж жалаад. Тий, тэгэл яг зам нэгдчихэж байгаа байхгүй. Урсгал гэж байгаа шүү дээ. Торги. Тэгэнгүүт нөгөө Star Party-ийнхний хувьд өөртөө ингээд чөлөөтэй болоод эхлэнгүү. Чөлөөтэй өглөөд эхлэнгүү. Яач вэ яаж тоглож байна? Тэгэхээр Hot Drop бол засчих хэвээр байна. Өөртөө жоохон мэдэрч хэр гэдэг байхгүй юм. Hot Drop. Нэг асуу хүмүүс цуслаа. Hot Drop та байгаа. Юм дэр. Балконс. Одоо явагдаж байгаа. Бага хөө. Бага хөө. Уу юу инерсээр хангамаар харагдаал байх гэсэн тайлбар. Миний мэдж байгаа гац дижитал манай хэд нэг өөрсд нь үед мэдж л байгаа. Би Thunder Talking гэж яаж бодохоор ихтэй аян ярина гэж боддог байна тий. Ха. Thunder Talking гэдэг чинь одоо аян ярина даа гэсэн үг шүү дээ. Яаж бодохоор тий тэр болдог байна. Бараг л ново юм биш үү? King Road ирсэн билээ шүү дээ. King чинь бас Ordinary сүудэрт дарагдаад байдаг гэсэн. Thunder Talking л ороод бас сэргэлтийг авсан бат тэгэл бас алцсан да. Infinix GT ивент итгэж байгаа. Жийсийг дахиад. Энэ жил бол OG ивент итгэж болчлоо шүү дээ. PUBG Mobile юм лээ. За яах вэ? Тэмцээн явуулах гэж байгаа. Тэмцээн явуулах гэж байгаа. Тэгээд манай булагч гэсэн бас Infinix event итгэж байна. За Super League дээр явагдаж байгаа Infinix GT-гээр тоглоход утасны тэр performance хэрэг байсан. Яг 120 FPS-ээр тоглохоор миний дотор мөхөр бодлоо. Би өөрөө 120 FPS-ээр тоглодог утастаа мөртлөө 90 FPS-ээр тоглоход байхгүй. Хөрхөн байсан шүү дээ. Утсаал гоёс. Гоё. Гоёс. Яг дэр утсаар тоглож байгаа. Ой. Йоо, тавар. Workhorse. Хойло хоолоо жоохон идчихээд асуулт руу орох уу? Ха? Идэнгээр явчих юм боо? Идэнгээр явчих уу? За тэгье. За тэгье жоохон манай хоол манд хөрчих гээд ах шиг байна. За курс баха. Йой, хөрсөн чи. Хойло сайхан ярианта алцсан. Оо. Энэ сургаа хол. Айваа амттай. Одоо Infinix дээр бэлтгэлээ дантайж байгаа тийм. Infinix-ийн gyroscope iPhone-ийн gyroscope яг адилхан гэдэг нь шүү дээ. Бас яг ч адилхан бол биш хаа. Жохон зүрхтэй. Жохон зүрхтэй. Ааха. Би ч бас iPhone дээр яг нэг 3 4 X-ийнх нэг spray-г нэг олж иржсэн чинь Infinix руу шалгав. Аа. Тэгсэн чи харин хэвээр сонирм болсон шүү дээ. Юу боруулт 4 X амар сонирм болчих. Яг нэг гоё iPhone дээр яг 3 4 X-ээр нэг айгуу бодод ирэл. Тэг бичлэгмчлэг хийгээл. Хэвтэгчтэй ч тэр шинэхтэй дандаа хэвтэй гэсэн чилтэй. Би ч бас өөрөө хэвтэй гэсэн спрей хийдэг байхгүй. Босоо мосоо суугаас чадахчихгүй гэсэн. Тоглоо хоёрыг анхаард ирдэ шүү. Би нэг хуучаа та нар Сталбарт байхад ярьслан дээр иржсэн шүү. Хамгийн анх болоо та нартай анх уулзаж байхад. Топ акшн гэ фронтлайны хоёр актер мангас байдаг а гэж би ярьжсэн. Тэгэхэд акшн топ 2 одоо ингээ харахаар TDN тоглолоо гэх юм уу ойрын зайнаас одоо joy-ийн control болон reaction бодол байдаг шүү дээ ойрын зайны. Яг тэрэн дээр action л үнэ. Зайны одоо ойрын зайтай гэсэн үг. Аа ойрын зайтай юу? Action л үнэ. Одоо баг ер нь алдаа тэгж харагдсан болохоор асуугаад байгаа юм байна. Би ч ер нь бол дүгэлтдэг төрлөө юм багхгүй. Дүгэлт би яригаагүй илүү байх л гэж бодож шүү дээ. Яг угсаа бүнийг spray дүүлээ. Нэлэх шаардлага болно. 19 нуглуулсан шүү дээ. Замтад эдийн юмд бол 19 нуглуулсан. Хүнээ нөхөд чид байлтах гай шаагаад яагаад гэж. За Infinix 20 Pro. SkyTel болон Smart Store-ийн бүх салбаруудаар бол зарагдчих байгаа. Манай үзэгчтэй хувьд бол худалдаа авалтаа хийхийг хүсэх юм бол шууд дэлгүүр дээрээс нь очиод Infinix-ийг захиалаад авах боломжтой байгаа шүү. Мэдээж Caster Wise promo code-тай. 100 мянган төгрөг хэмжүүлж байгаа шүү. Вау. Вау. Үтүстэй. За тэгээд тун удахгүй хэдүүлээ. Limonto Part 2-т Chassis-ийн асуултуудтайгаа эргээд уулзах болно. Туршлагын дараа эргээд уулзъя.
Йоу, за 2 дугаар парт ихэлсэн байна. За 2 дугаар парт дээр бит 2 халуунаа ойдггүй энэ удаагийн дугаарт. Халуунаа харшилтай байхгүй. За би барыг сүүлд харшилтай болоод харсан. Баруун нэг яайдаа байц. 3 үйдсэн шүү дээ. Одоо гэртээ шүү дээ гүйлгэн шүү дээ. Гүйлгэн шүү дээ. Галаар баахгүй. Тэгээд цаг гал байтгаал баасан шүү дээ. Час хийсэн асуултууд хүлээж байна да. Чиний хувьд хэн илүү вэ? IGL тал дээр. Пика юу? За өмнөх сталвартын пика юу? Эсвэл одооны IC юу? За East хийж байгаа ч гэсэн IC хэсэг хийсэн шүү дээ. Пика пика. Пика юу? Пика бест. Пика бест шүү дээ. East пика. Пика. Пика пика. Аац. Пика бол үзэх юм байна аа энэ хэсэг бол. За хэн илүү тесрэлттэй тоглолт гаргаж чаддаг вэ? Одоо салигдаад байгаа хоёр тамирчин байгаа шүү дээ. East нүрдсэн. Тесрэлттэй гэж яг ямар юм? Ой, нэ пика гэсэн юм чинь би. Аха. Я. Пуу. East нүрдсэн. Хаалга ирсэн. Эсэгдэн биш үү? Эсэглэн биш үү нөө? За. East нүрдсэн. Яг ямар утгаар нэ яга? Яг ямар үйл явц дээр нэгдэх хэлч. Тэгвэл би яг хариулцгаа дээр. За. Жимх. Жимхэд үйл та. Жигүүр хамгаалт дээр. За хамгаалт дээр гэвэл яг миний бодлоор нүрдээ. Рогор. А? Яга. Яг ингээд одоо миний өнцгөөс харахад бол ингээд нүрдээ East 2-ын ингээд үрцээ гайгүй хамгаалж байна. Тэгэхээр яг одоо дайрч тойлох зэр бол эсд санагдсан. Довтлогон дээр эсд хамгаалтан дээр үрцээ. Тэгэхээр өнөөдөр агрессив тоглох үг юм бол эсдийг аваад авах юм шүү дээ. Тэг агрессив тоглох нь гэвэл тийм байна. За за. За хоёр бүтэн л юм уу идэх энэ байдлаар. Falcons баг эсвэл Astra Sport. Astra Яга. Энийг нэг заавал ингэж авир асуух шаардлага байна уу хаа? На пүү хоёр дараалга аамир гэдэг. Дахиад нэг идэж тааштай. Тийм шүү дээ. Чи хоёр хариулцлаа шүү дээ. Би гурван хариулсан шүү дээ. А дахиад нэг идэн идэн. Зүгээрээ энэ зөндөө. Хариул ягаад гэдэг нь хариулахгүй. Зөвч нэг арх авчихаа. Нэг ээд өгч миний хаз мэддэг арх ээд. Би бас арх мэддэг шүү дээ. Абсолют ээдэн эрэ болор болор дээр болор гэж. Хэрэг биш ээ. Хара хара. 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 Чингис. Ерүүл. Ерүүл. Чингис ч тэгээд бах нэрт юм шүү. Морьтой. Тэгээд гэхдээ энэ спонсор байгуулаг болчих واخ тэгэхээр энэсийг хасчих. За аврах боломжтой нэг хүн байгаа. Гэхдээ PUBG-ийн дээр биш, амьдрал дээр. За. Зага байшин шатчихлаа ингээл. Дэвэн дурал пам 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 гэж гомжоод. Акшн юу болоо вэ гэж өрөөлөө хороолт хэрэл ингээл харсан ча хоёулаа юм дор дарагцсан. Нэг талд нь хио, нөгөө талд нь скрай. Авраар антаа гэд. За. Чи нэг нь л авч гарна. Байшин дотроо шатчихгаа тийм. Тийм. Би жоохон бэртэ болохоор хоёул мөрөг авах гэж. Үгүй ээ, нэг л авах. За ахна энийг гүйд гүйдгүй хүлээж яй да. За зэрэг би госыг госыг. Ба. Одоо хоёр найзыгаа одоо хин хаа гэх юм. Энийг хаа гэх юм. Хэлж чадахгүй. За. Эсгэлэн мэн те. Энд таймер эсгэлэн байгаа юм шүү. Амар эсгэлэн атсан юм. Ярч чадахгүй дөлтрээд одоо. Йоо, шууд аманд орсон чи шууд гизг хүлэгч шүү дээ. Сайн мах идсэн ч бас гайхгүй. Си банган дээр тусаачлаа. Яа, хана бор болсон дээ. Пуу. Пуу. Хин жоохсон. Энд ихтэй бүр амар хэсэглэн байна. Амар хэсэглэн байгаа биз? Миний идж байгаагүй. Өөр. За, нэг тав. Дээр нэг А тоглоом дээр итгэж гайгүй бодсоохоо. Тэгсэн чинь энэ бас шал өөр ээ.
За тоос тоос. Би яг имэр хөл ийм. Маш өөр үнэ. Үдж байгаа хүмүүс шүсн насгараад. Нэг лимон долоож байгаа хүмүүс харахаар чи яадаг вэ? А? Лимон долоож байгаа хүмүүс харахаар. Ачи болно шүү дээ бас. За. Гордыг ярьцаатай. За. За, Astra. Одооний Falcon-ийн хамгийн ихний нэр. Equinox, Former Vibes-ийн ихний нэр. Zeus, IC-ийн ихний нэр. Айлаа ихнээс нь бүр цонсон ч. Astra, Equinox, Zeus. За, ийм гурван баг байгаа. Эхлээд Astra, Zeus, Equinox. Astra, Zeus, Equinox. Zeus, Equinox. Та юм тэнд өөрөө ингэж жоохон үнд асуулт асуух болох ингээ өөрөө зовх юм шүү. Гүй энэ ч бас чанга юм шүү. За би дараах нь бол надад бол гайгүй л байна. Сая над тэр лё беби хоёр бол бүр амар хутга явчлаа. Амар хутга явсан. Зүрхрүү зүс чинь. Зүрхрүү зүс чинь. За тэгвэл Пикаю Скрайо. А? Я болоо шүү. За за тамсуултынхаа бэлзээ асуулт дээр. Чи өөрөө хутга асуулт асуугүй юм шүү. Би дараагийнхаа хүмүүст та хэлж суураа. За за. Таймингу импакто. Тайминг. Тайминг чухал уу? Цаг авралт. Амьдрал дээр ч гэсэн угаас бүх юм л таймингтэй байдаг шүү дээ. Тайм тайминг гэдэг чинь хамгийн чухал юм байхгүй юу? Яг одоо ингээд спорт ч гэсэн сэтгэл зүй гэдэг шиг амьдрал дээр хамгийн чухал зүйл чинь тайминг шүү дээ. Хүмүүс ингэх үедээ энэ wise limo идмэр санагдсан байлгүй дээ гэх үедээ. Хаасан дөрөв хүмүүс а limo идмэр юм гэсэн юм шүү дээ. Үу юм гэсэн. За тэгвэл мэдээлбэр одоо бол асуучих. Тоолоо ингэж юу яадаг юм ингээд нэг юм хатгаад ах юм. Би нэг андуураад каст өвч гэдэг байхгүй юу? Тэгсэн чи ээж урд нэг лимон тавьсан байсан. Лимоны чи хүн харахаар за энэ эсэглэнтэй гэж бодсон ч гэсэн идмэр санагддаг. Идмэр санагддаг байхгүй юу? Тэгсэн чи кастны үеэр чихрийг хоргилтыг лимоныг хоргилдаг байхгүй юу? Ямар ч чихртэй ундаг. Таирыг бас Алекс таирыг нэг калнуу ижсэн шүү дээ. Тэгэх чинь бас би бас нэг нёгийг аа өнгөчмөр болдог хөөвөр. Тэгээ санагдав. Яах юм бол тэр. Тэгээ юу н амар халуунагаад байгаа ингээд бододсон чаарэ. Өө тэр амар. Оройнд мэдрэнд яг идчих захта мэдрээд оройнд яг унтахаас өмнө 0 орхтой бүр амар мэдрэмж авах. Тэр. Энэ лимон гайгүй баха. Хойло жоохон мах идсэн юм чи. За, Falcons багийн хамгийн царай муутай тоглогчоос авахлаач ягсаа гараа. Царай гарна. Одоо зөндөөл скил асуулаа шүү дээ. Тэгээд за тийм дээ тий. За би бол хамгийн эхлээс нь хэлэх юм уу сөүлээс нь хэлэх юм уу? За эхнээс нь хамгийн царайлах хэсэг таашгүй. За царайлах нь гэвэл яг за бүнээ жаргалах. Үгүй мэнэ. Жаргалахыг хаслаа. За нүрзэг авъя. За жаргалахыг оруулах. За. За болио. За. Яг за жаргалах гэдэг ингэдэг би өөрөө ингэдэг чиг амар царайлах үг өгнө гэдэг хэм сайн мэддэг болох ингэдэг. Хүмүүсийн ингэдэг ямар хүн цаг ямар царайлах вэ? Одоо ингэ харахаар эфирийн төрхтөч гэдэг юм уу те. Манай гурвч бол угаасаа яг стайлэр бүгд тэ 2 3 яг стайл төрлийн юм багхгүй. Тэгээ энэ гурв бол угаасаа 1 2 3 заяа. Яг дараа л бол. За. За тэгвэл тэгэд яг стайлэр нь ярьж бол. Нэгтэн бүнэ, хоёрт нь жаргалах, гуравт нь нөрзөө. Дөрөвт би. Аа за. Би гэдэг хүн. Доороо хүмүүс. Доороо 2 хүн те хийчин заяа. Доороо хатантай гэдэг. За. Ийст. IC. Яа, IC юм уу те? IC гацсан байж. За за за. За би Томи нэдэх юм байна. Томи нэдэх юм биш үү? Falcons багийн хамгийн залхуу тоглогч хэм бэ? Бүр ингээ үгээгүй залхуу. Бүр юу ч хийдэггүй. За. За багаас одоо хамгийн залхуу нь гэвэл би ил болж тааргуу да. Мм. Ямар гоё өөрийг аваа гарч байна сая. Гэ үг нэр яваа. Нэр юу? Нэр нэр. Баг хамгийн залхуу нь би л байна. Надаас босд нь бол арай ажилсгаа. Ажилсаг. Би ч гэхдээ бас яг намайг хийх гэвэл хийж ийн л дээ. Тэгээд жоохон залхуулах гэдэг нь гацсан шүү. Гэтэ бас үнэ үнэ угаасаа би багаас хамгийн зөв залхуу. Жаргал хийж гэж юм санагдаад тий. Жаргал хөдөлмөрчлөө. Falcon багаас Батожин гэсэн тоглогч аа гэлээч бүр чи 2 хоног нойргүй явсан чи. Батожин гэсэн юм бол тэгээд тийм бодолтой бол байх. Баггүй байхгүй. Наа асуулт өөр амар утгагүй асуулт байна. Утгагүй асуулт байна. Утгагүй асуулт. За тэгвэл арай өөрөөр асуулт үзээ. Falcon багийн хамгийн муу тоглогч юм бэ? Өөрийгөө оруулахгүй. Өөрийгөө оруулахгүй. Өөрөөр асууж штэ нөгөө талаас нь. Зөв идчихв.
За, энэ жижиг биш шүү. За, энэ жижиг гоо цаахан идэх юм. Төлөө. Өгч жаанд үлдээсэн үс. Чи зүгээрээ би энд оволтсон байж тээ. Йоо, таа тэгтээ өөр. Алах юм аа. Яаж вэ? Тэр тийм ярмааргүй. Чанго. Галуу. Тийм ярмааргүй. Тийм ярмааргүй. Энэ хүмүүс ингэж бодож байгаа хэрэг. Ямар амар зүртэй юм биш. Зүртэй биш таа байгаад. Гүштэй. Өөртөө идэд үзээрэй. Өөртөө идэд үзээрэй. Хамгийн чангын аваад идэд үзээрэй. Зүгээр амар эсэглэн. Тэнь яг юунаас авдаг юм бол менежерт нь хэлээд. Яг гэртээ хэдэг автыг яг. Та нэг их нэртэй аюу байхгүй. Тоглохгүй юу? Яа? Би лидэд дуусна. Тоглоом тоглож байгаад би тоглохгүй идэхгүй юу? Би лидэд дуусна шүү дээ. Манай учраас тэгээд хөөрхөн царилж байгаа л. Чи идчихээ гиз өвдөд юм. Зүйтэй. Яа, энэ их тасл. Амар хэсэглэн байна. Шийтгэл юу идчихсэн? Үйллээ. Энэ ихтэй шийтгэл асуулт биш үү? Шийтгэл юу идчихсэн? Би сонгоно идчихсэн. Тэтгэлт одоо тэгэл архил уучихсан юм да. Аа. Ийм идчихэв. Юм уу? Юм уу ч л идчихэв гох. Аа, идчихэв юм ч. Би юус нэг юм шийтгэл төлдвөл. Төлдвөл. Зя. Одоо ингээ харчий. АИЦ спорт байгаа. АИЦ спорт. Хөнгө цайхны спешиал юм байна та авчлаа шүү дээ. Зял за Godless хэлч. Чиний хувьд хувь чадвар ана аль нь илүү вэ? Godless уу? Reduce уу? Яг энэ жилийн байдлаар супер лигээр. Одоо тэгээд хариулахгүй л идэх юм уу? Яг хувь чадвараар тий. Хувь чадвар. Mind game зэм арах юм уу? Бүх бүр all round. Одоо тэгээд mind game дээр гэвэл Godless хаа. Тэг. Одоо Gun Power гэвэл одоо East. Биш East гэж хэлсэн. Бүс. East юу ийг бодож байна. Толгойд нэг East ороод ирсэн тийм. За East-ийн асуулт тавих юм байна. That's it. Okay. За сүүлийнхэн дээд юм байна. За энэ шийдэлтийн асуулт биш ээ. За. Надтай TDM тоглох юм бол одоо TDM King гэж ярьдаг action-ыг. За. Тэгсэн action TDM дээр мэрэгжлийн тайлбарлагч YC-г хэд нугалж чадах вэ? Тэд нуглал маань үсээр чинь нуглаа. Гүснэр үү? Зоёло харж байгаа үзчих юм уу? Болж байна. Болж байна. Үзье. Хоёло тэгээд бооцоо тавь. За. Нэг лимон идэхээр зөө дараа. Дараа надад хэлээ. Яг хит нуглал хэлдэг. Хэзээ ч тарах юм тий. Гэтэ хит. Тэгье. Яг хит нуглах бай. А? Хит нуглах бай. Бүнэ намайг 19 нуглалсан шүү дээ. За энэ дээ. А биш нэг 30 доноо аа гэж 30 одоо авах аха тийм дээр та таныг нэг 5 таныг 5 авлаа 6 нуулах гэсэн юм байна шүү дээ. Тэр хэв 6 муу юм уу? 6 шүү дээ. 5 6 тэр хэвцэл. Окей. Тали барьч. Тавилттай шүү дээ. Тавилтгүй жигнэсэн шүү. Хараа тоглоно шүү. За энэ хөө чэсгэсэн асуултад лимонтай асуултууд маань энэ түрээд бол дуусах. Энэ лимоныг жоохон байж гадаж чаддаг. Яг одоо идэх хэрэг бас амар харагч ганц одоо өрсөж тээ. Талын нэдсэн байгаа тээ. Хүү амир тийм л бойдчих цаас. Орой бас касттай энэ лимон ч амнаас гарахгүй бол яа. Одоо нэшнл юу гэж байгаа. Өнөөдөр эхэлж байгаа шүү дээ. Централ энд вайл карт. За YC-ийн булангийн 3 дугаар дугаар энэ төрөөд бол өндөрлөж байна. Өнөөдөр бидэнтэй цуг Infinix Mongolia спонсор байгуулгаар хамтран ажиллалаа. За үргэлжлүүлээ Сур Астран. Им амтд цогор бол төрийг бол дайллаа мэдээч. Дэлхийн шилдэг фрагүүдийн нэг болох Action. Back in Action. Өдрийн зочдороо хамтлаа. Тэгэхээр акшны хувьд мэдээж дэмждэг маш олон үзэгчд байгаа. Falcon Force, Falcon Force-ыг оруулъя гэсэн бас дэмжигчд зөндөө байсан. Өмнөх өнгө дугаартууд дээр. Тэгэхээр энэ үзэгчдтэй хандаад сүүлийн мөчөдүүдэд авах гэдэг. За thanks for watching. За тэгээд манайхыг дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд цааш ч гэсэн бидрийг илүү дэмжээрэй. Тэгээд над дэмжиж байгаасаа илүү бүр амар дэмжээрэй. Тэр дэмжлэгээс ч дэмжлэгтэй ч адилхан бид нэгээд өөрсдөө ингэж хичээж байгаа ч гэж хичээ.
Тэгээд энэ дэлхийн энэ жил дэлхийн лимон их шүү. Тий, лимон их байна. Энэ дэлхийн энэ жилийн дэлхийн аварга энэ жилийн дэлхийн аварга тий. Бид нар тэгээд одоо цамын өрөх гэж бүр аюу их үзэн тэмцэн тэгээд бидний хастай өргөжлөлт сайн нэмжээрээ. Баярлаа. Уу. Зя. Гарын билег байгаа. Infinix Монгол байхгүй байхгүй. Ахгүй. Заав яав. За ахгүй юм. За энд айгүй хөөрх хөөрх юмнууд байгаа. Чи өөрөө сонирхож байгаа. Infinix Монголиас гарын билег гартуулж байгаа. За үргэлжлүүлээд бас ямар гоё юм. Wireless charger тэгээд speaker. Sorry гэдэг шиг ямар эвгүй ярьчих. Wireless charger тэгээд speaker байгаа. Энэ speaker юм уу? Тэгээд power bank байгаа. Тэ. Хөрхөн байгаа зүтэй. Чи тэгэхээр Infinix дээр бэлтгэлээ хийж байгаа юм чи. Тана багийнхаа уцаа ингээд доороос нь залгаа цэнгэлэн гэдэг. Чи хашууд нь юун дээр залгаад байгаа юм бэ гэвэл бүгдэн сайхан харуулчих. Энэ ингээд power bank. GT brand-ийн юмуд байгаа болохоор сайхан. Infinix GT-ийн тэр сенс нь хэр таалагдсан? Ширээний сенс тавьчихна эсвэл? Ширээний сенс тавьчих. Ширээний сенс. Нөгөө сенсээ 90 доллар гэх байгаа. Энэ юу юм? Аа, нөгөө юу шүү? Wireless charger. Энэ дүүнэн мөрөнд байх юм гэж бохоо. Үнд нь үнэн байдаг. Үнийн дүн гинөө. Би шууд дэлгүүр дээр нь очиод өнөөдөр зочин ирлээ. Билэг авъя. Тэг нэг цагаас өгч. Энэ нэг wireless charger гэдэг чод нөгөө уцаа Утсаа чи дээр тавьчихдаг юм уу? Тий. Дээр нь iPhone Android хоёулаа гэж зэрэглэх үү? Зүгээр ин Infinix. Аль аль нь зэрэглэх байх та. Гүр яг юу орчод байна? Нэг энэ лимон орчод. Тий, нөгөө би түрүү ярьсан шүү дээ. Кастн дээр нэг лимон өгдөөд нүдрүүгээ хуруугаа исэн гэдэг. Аман бүр өстэй. Бүр нэг цанаас ингэдэг нэг амар сони яригддаг шүү дээ. Тий, чихэр өгөхөр бүр амар өгдөг шүү. 6 цаг тасралтгүй ярих. Та нар тоглож байгаа бол би амаа хөдөлгөө сууж байгаа шүү дээ. За тэгээд өнөөдрийн дугаарт ихнесэн дуусталны үдсэн хүмүүстээ маш их баярлалаа. Дараагийн дугаард хэн байх вэ? Яг одоо комментс дээр үлдээгээрэй. Акшныг оруулаад ирлээ шүү. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай залуусаа. Peace.